агаар. Агаар солилцооны системд төхөөрөмжийг танилцуулж байна. Тус төхөөрөмж нь G4 стандартын шүүлтүртэй бөгөөд гаднахаа бохирдсан агаар хорт утааг суруулан нэвт шүүлтүрийн тусламжтайгаар цэвэршүүлэн өрөө тасалгаа руу түгээх үүрэгтэй шидд төхөөрөмж юм. Мөн өрөө тасалгааны дотор хуримтлагдсан нүрс төрөгчийн давхар эсэл, формальдегид, бензол, кислин зэрэг хорт бодисуудыг гадагшлуулахын зэрэгцээ өрөөнд дотор болон гадна агаарыг тасралтгүй эргэлдүүлэн ионжиллолтын системээр хүчил төрөгчийг улам нэмэгдүүлнэ. Эмээс энэхүү төхөөрөмжийг хэрэглэснээр цэвэр аюулгүй цэнгэг агаараар 24 цагийн туршид амьсгалж, өөрийн болоод гэр бүлийнхээ эрүүл мэндийг хамгаалах боломжийг бүрдүүлж байгаа юм аа.